Монгол Хятадын гашуун сухад ганц мод боомтын хэл дамнсан төмөр замын бүтээн байгуулалт. Монгол улсын урт хугацааны хөгжлийн бодлого, алсын гараа 2050, шин сэргэлтийн бодлого болон засгийн газрын 2024-өөс 2028 оны үйл ажиллагааны хөтөлбөрийн хүрээнд гашуун сухад ганц мод боомтын хэл дамнсан төмөр замын бүтээн байгуулалт нь 14 мега төслийн 1-р эрмэлэгдэж хэрэгжүүлэхээр төлөвлөгдсөн. Улсын хурлын 2024 оны 58 дугаар тогтоолын хүрээнд хоёр улсын засгийн газар гашуун сухад ганц мод боомтын хэл дамнсан төмөр зам нүүрсний худалдаа 5-7 нүүрсний уурхайн хүчин чадлыг нэмэгдүүлэх хамтын ажиллагааны тухай хэлэлцээрийг байгуулсан. Тус хэлэлцээрийн дагуу хэл дамнсан төмөр замыг хамтран барих, нүүрс худалдах, худалдан авах урт хугацааны гэрээ, нүүрсний уурхайн хүчин чадлыг нэмэгдүүлэх гэрээг хоёр талын аж ахуй нэгжүүдийн хооронд эцэслэн тохиролцсон. Техник эдийн засгийн үндэслэл болон зураг төслийг бүгд найрамдах Хятад ард улсын төмөр замын зураг төслийн корпорац боловсруулсан бол төслийн санхүүжилтийг Эрдэнэс 5-7% компани хариуцсан. Гашуун сухад ганц мод боомтын хэл дамнсан төмөр замын бүтээн байгуулалт нь төмөр замын дээд доод бүтэц, гүүрэн байгууламж, эрчим хүч, барилга байгууламж, холбоотой хяолол, гайл, хэлийн хяналтын тоног төхөөрөмж, авто зам зэрэг нийт 7 багц ажлаас бүрдэн. Гашуун сухад ганц мод боомтын хэл дамнсан төмөр зам нь 1-р зэрэглэлийн 1520 мм, 1435 мм-ийн царигтай, гол замын урт нь 19.5 км бөгөөд үүнээс өргөн царгийн төмөр зам нь 8.7 км, стандарт царгийн төмөр зам нь 10.8 км, нийт гүүрийн урт 9.4 км, тээврийн хүчин чадал 30 сая тонн, нэг голын даралт 25 тонн, UIC 60 маягийн зам төмөртэй, W30H маркийн бэхэлгээтэй, PC төрлийн төмөр бетон дэртэй, буталмал чулуун балласттай, 9-1 болон 18-1 маркийн суман шилжүүлэг байхаар төлөвлөгдсөн. Стандарт царгийн зам нэг голын даралт 25 тонн, 60N маркийн зам төмөртэй, 2 төрлийн бэхэлгээтэй, 3E төрлийн төмөр бетон дэртэй, 9-1 болон 12-1 маркийн суман шилжүүлэг бүхий буталмал чулуун балластайгаар төлөвлөсөн. Монгол улсын хэлийн шугамаас нэг гүүрэн байгууламж дээр өргөн стандарт царгийн төмөр зам байрлаж 146 км үргэлжлэн улмаар тус тусын гүүрэн байгууламжаар салаалж 2 төвшөнд огтлолцсон. Барилга угсралтын ажлыг 2025 оны 5 дугаар сард эхлүүлж 2027 онд 5 дугаар сард ашиглалтанд оруулахаар төлөвлөж байна. Энэхүү бүтээн байгуулалтын гүйцэтгэгчээр Хятадын CRCC корпорацийн охин компани болох Хятадын төмөр замын барилгын гүүрийн инженерийн товчоо групп ажиллаж байна. Энэхүү төсөл нь Монгол улс бүгд найрамдах Хятад ард улсын хооронд 1955 онд байгуулсан хэлийн төмөр замын хэлэлцээрийн хүрээнд замын үүд Ирээн боомтын төмөр зам баригдаж ашиглалтанд орсноос хойш 70 жилийн дараа хэрэгжиж буй 2 дахь хэл дамнсан төмөр зам юм. Гашуун сухад ганц мод боомтын төмөр замын бүтээн байгуулалт эхэлснээр 2014 онд баталсан Монгол улс бүгд найрамдах Хятад ард улсын иж бүрэн стратегийн түншлэлийн харилцаа хөгжүүлэх тухай хамтарсан тунхаглал улам бүр гүнзгийрч байна. Үүний үр дүнд худалдаа, эдийн засаг, аж үйлдвэр, дэд бүтцийн хамтын ажиллагаа өргөжиж, хэлийн боомтын нэвтрүүлэх хүчин чадал нэмэгдэх юм. Энэхүү төмөр зам ашиглалтанд орсноор Монгол улсын боомтын нэвтрүүлэх хүчин чадал 2 дахин нэмэгдэж, нүүрсний экспорт 83 сая тонноос 165 сая тоннд хүрэх, нүүрс борлуулалтын орлого 2 дахин өсөж, нэг хүнд ногдох дотоодын нийт бүтээгдэхүүн 10,000 Америк долларт хүрэх боломжтой. Мөн шивээ хүрэнсэхэ бичигт зүүн хадвч боомтод холбогдох ханг мандлын боомтыг Монгол улсын засгийн газар бүгд найрамдах Хятад ард улсын засгийн газар хоорондын 2004 оны Монгол Хятадын хэлийн боомт түүний дэглэмийн тухай хэлэлцээрт тохирсны дагуу оруулах, баруун болон зүүн тэнхилгийн төмөр замын төслүүд хэрэгжих нөхцөл бүрдэн.